тодруулмаар засмаар юмнууд бол бас байгаа маа. Нэгдүгээрт бол энэ төслийн 2 дугаар зүйл дээр байгаа саад учруулах зэргээр хуралдааны үйл ажиллагааг алдагдтууц нөхцөл байдал үүсгэсэн бол тухайн асуудлыг хилц дуустал хуралдааны тахимаас гаргана гэсэн нэг юм заалт. За дээр нь энэ 3 дугаар зүйлийн энэ 18-8-д энэ хуулийн 18-6 заасны дагуу тухайн өдрийн хуралдаанд оролцох эрхээ асуулсан гишүүн их хурлын гишүүний нэр хүндийг гутаанд оромжилсан эмх замбрааг байдал үүсгэсэн болон бусад хэлбэрээр хуралдааны үйл ажиллагааг алдагдуулсан бол хуралдаан дарагч тухайн зөрчилтөд холбогдвол уг гишүүний хуралдаанд оролцох эрхийг нь 3 хүртэл удаа хасч болно гэдэг. Ийм юм яваад байгаа. Тэгээ энэний нэг найруулга цаа дагуулгын бас бодмоор. Нэг нь бол танхимаас одоо хүчээр гарахтай холбоотой. Нөгөөх нь хуралдаанд оролцох эрхийг хасна гэдэг. Гэхдээ эрхээ хасуулсан хүн дахиад зөрчил гаргасан болч гэж байгаа юм шиг тэгвэл 3 хүртэл удаа гэж байгаа. Тэр нь яг одоо яг юу гэсэн ч үг юм одоо яг утгын нь бол би бол ойлгож өгөхгүй байхгүй. 3 удаа одоо тэр хуралдаанд оруулахгүй зэр зөрчил гаргацсан гэдэг байгаа асуултс ирхээ. Тэгснээ дахиад ингээд 3 хүртэл удаа гэхээр одоо хаашаа 4 удаа юм уу? Ямар утгатай юм? За дээр нь энтэй холбогдуулаад хэлэхэд ер нь бол гишүүдийг бол хуралдаанд оролцох эрхээ хасна гэдэг ойлголт бол хэцүү шүү дээ. Эн чинь зүгээр санал хураалтанд оролцох эрхийг нь хасах гэдэг нэг юм асуудал байж болно. Тэгээ одоо энэ үүдэнд чинь манай яах энэ одоо уралдаан зохион байгуулагч үүдэнд нь хаагаад зогсож явах юм уу? Банк орооны уралдаанд оруулахгүй гэхдээ таны эрх хасагдцаа ингээд хүн бол уралдаанд бол ороод сууч шүү дээ. Сонсч болно шүү дээ. Би бол тэгж л бодоод байгаа. Улсын хурлын гишүүн чинь иргэдээ төлөөлж л байгаа юм чи. А тэр үг хэлэх санал гарах эрхийг нь хасна гэдэг бол хуралдаанд оролцох эрхийг хасж байгаа асуудал биш байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлыг бас анхаарах нь. Дээр нь танхимаас гаргана гэхээр манад парламентын хуйг тэр цагдаа гэдэг ойлголт бол байхгүй учраас тэг хин гарах хуу гэдэг юм ингээд орхичиж байгаа маа. Тэгээ энэ дээр одоо юу гэж бодож байна? Тэг 2007 оны хуулинд үндсэндээ их хурлын гишүүний одоо хариуцлагатай холбоотой залт хуралдаан дэг зөрчсөн болвол сануулах за хуралдаанд үг хэлэх эрхийг хасах, хуралдаанд оролцох эрхийг хасах гэсэн юм зохицуулт байсан. За 2020 оны 5 сард баталсан хуулинд бол сануулах, хуралдаанд үг хэлэх эрхийг хасах, хуралдаанд дахин орхин гарахыг үүрэг болгох. За хуралдаанд оролцох эрхийг хасах гэсэн яг энэгээр орсон. Ингээ орж явахдаа сая энэ заалт юус урд нь хэрэглэгддэггүй байсан. Хэрэглэгддэггүй байж байгаа сая энэ намрын ээлж тус чуулган дээр хэрэглэгдсэн. Үүнтэй холбоотойгоор асуудал үүссэн. Их хурлын гишүүдээ одоо үг хэлэх, одоо тийм сонгогч төлөөлөх бүрийн эрхийн талдлаа арилаа гэдэг. За үүнтэй холбоотойгоор энэ зохицуулт өвшөө наривчлахын зүй юм байна гэж одоо үзэж зохицуултыгс наривчилсан юм аа. Тийм болохоор эхний ээлжинд одоо юу гэдэг сануулна, хоёрдугаарт ээлжинд үг хэлэх эрхийг хасна, гуравдугаарт танхим тийм үү танхим орхин гарахыг үүрэг болгох хуралдаан дарагч. За бүр одоо болохгүй бол хуралдаанд оролцох эрхийг хасах. А хуралдаанд оролцох эрхийг хасахтаа бол оо 3 удаагийн хуралдаанд гэдэг юм уу. А тэгэхгүй сая бол 7 хоног хаслаа гэж ингээд үнцэндээ ингэж хэлсэн бол иймэрхүү зохицуулалт тэгээс өшөө наривчилж одоо үе шаттай тийм үү сануулж байж дараад нь үг хэлэх эрхийг хасч байж дараад нь тийм үү хуралдаан танхим гарахыг үүрэг болгож байж дараад нь эцэст нь одоо хуралдаанд оролцох эрхийг хасах. Ийм одоо заалтуудыг хөндрүүлэх хөнгөнөөсө хөндрүүлэх үе шаттайгаар авч хэрэгжүүлэхээр ийм уян хатан болгож одоо зохицуултыг өшөө дэлгэрүүлж одоо баяжуулсан юм аа. Ер нь их хурлын тухайн хуулинд бол их хурлын гишүүний үүрэг байж байгаа. За улсын их хурлаас баталсан одоо гишүүний ёс зүйн дүрм хуралдааны дэгийг чанд цагш ажиллах. За мөн одоо чуулганы хуралдаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд халдахгүй байх гэсэн одоо үндсэн үүрэгтэй. А энэ үүргээ бид нэр хайрцан гоодлоо сул биелүүлдэг. Тийм үднээс бид нэрээс үүргээ биелүүлэх талдаас их хурлын гишүүд хариуцлагатай хандъя гэдэг үднээс ийм одоо зохицуултыг оруулж ирж байгаа гэдгийг хэлье. Тэгээ бариагүй хууль намаа зөрчсөн ёс зүй зөрчөөд хурлын үйл ажиллагаанд цаад болоод байгаа хүмүүстэй шатраалсан арга хэмжээнүүд авах нь бол хаач газрын парламентд байдаг зүйл. Манайхан сөргүүлэлгүй тэр баттай зодолддог штэ гэж ярьдаг. Тэр зодолддгийг нь бол лав одоо забайн олон улсын парламентын албанд бас нэг хэдэн жил 3 жил суусан. Тэрийн зөвтөгдөх нэг ч газар байдгүй. Тэгжих ёстой ч гэж үздэг газар байхгүй. Аль болохоор тгийхэн дагуу сахилгатай хариуцлагатай ёс зүйтэй соёлтой ингэж явж ижил парламентуудын үйл ажиллагаа үр дүнтэй байдаг гэж гардаг юм л. Тэрэндээ тохирсон хууль тогтоомжтой тэрнийг хэрэгжүүлдэг механизмтай улсууд байна. За манай харамсалтай нь үнэхээр одоо танхимаас гаргана гэвэл тэр бас их хэцүү асуудал болчиход байгаа маа. Дэг сахиулдаг тусгай бүтэц байхгүй, албан тушаалтан байхгүй. Тэр хэрэгжүүлдэг одоо тийм албан тушаалтан байхгүй учраас гар гээд гарахгүй. Хэрэлдээ суугаад магадгүй зарим тохиолдолд тэрийг ашиглаад бүр илүү их шуугаан дэгдэх, илүү их попрох,
илүүх олон нийтэд одоо их авчигдсан ясан бол харагдах ийм боломжууд гараад ирж магадгүй байна. Тэгэхээр тэрийг нь бол яг их гишүүд маань ярьж байгаад шаардлагатай гэж бол зарчмын зөрүүтэй санал оруулаад тэр албатан гаргадаг гэдэг үг нь өөрчлөсөн байхад бол одоо болохгүй байхгүй гэж зүгээр харж байгаа. Хилцүүлгийн явцаас гишүүдийн байр сууриас ажиглахад түүнээс тэр шатаралж авдаг, арга хэмжээ авдаг, сануулдаг, үг хэлэх хэрхийг хасдаг, хуралдаанд оруулахгүй байх энэ тэр оруулахгүй нэг чинь эрсдэнд бүрхэхгүй л байх гэсэн үг шүү дээ. Микрофон их хүн орж ирээд ашгаа суугаад байл одоо яад юм байгаа тэрийг хэлж мэдэхгүй нь. Ийм юмнууд бас зочмын дөрөв санал гарвал байж болох юм уу гэж үзэж байна. Цагийн хувьд бол бид айл болохоор их оновчтой зөв товч ярьж тэгэхгүй зүгээр ингээл хүснэр нь яриулна гэдэлээ үл цаг л их хайрмэд юм л да.